Сайн уу? Ганаа болон хонгороо байна. За, бид хоёр Вьетнам улсын Фукок арлаар аялчаад сая ирлээ. Бид хоёр хоёр удаа аялж исэн. За, эхнийх нь болохоор хөтөлбөртэй 7 хоногийн аялал. Сая энэ аяллаараа iTrip-ээр дамжуулаад чөлөөт 7 хоногийн аяллаар аялчаад ирлээ. Тэгээд яг хүмүүс тэгж байгаа бах, нөгөө хөтөлбөргүй аялал гэхээр нэг одоо нөгөө хаана бас юу байгааг мэдэхгүй байна гэдэг юм бол iTrip маань бол одоо хөтөлбөргүй аялал дээрээ одоо аялын зөвлөх танд тавиад өгнө. Аялын зөвлөх маань танд Нэг хаана өдрийн хөтөлбөр. Тийм, нэг өдрийн хөтөлбөр гаргаж өгч болно. Дээрээс нь буудал, ямар буудал одоо буухаар байна, таны мөнгөнд харуулаад, таны төсөвт харуулаад буудлыг чинь, дээрээс нь тос гүйлшилгээ гээд Тэр нь айгүй гоё. Тийм. Тэгээд бас нэг гоё юм дуулгахад Валентиныг одоо бараг тохиолдуулаад 2 сарын 11-ээс 18-ны хооронд 7 хоногийн турш аялах юм хос тийзийг giveaway зарласан байгаа юм байна. Тэгээ энэ нь болохоор нөгөө Вьетнам улсын Хошимин хот руу. Одоо Хошимин бараг хамгийн гоё их юм Бүхэн үзэх, төвлөрсөн, тийм, төвлөрсөн ийм хот байгаа даа шүү дээ. Энэ хот руу 7 хоногийн турш аялах гоё хос тийз хожиж болох нэ. Энэндээ бас идэвхтэй оролцоорой. Давхар нөгөө цагаан сар бас одоо янз бүрийн баяр, Валентин энтрийг тохиолдуулаад iTrip маань гэр бүлийн одоо тийм тийзээ хямдруулсан байгаа юм билээ. Хосын тийз, хосын тийз, гэр бүлийн тийз, тийм. Тэр бүхнийг одоо та авъя, сонирхъё гэх юм бол та iTrip руу ороод дэлгэрэнгүй дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой шүү.